Ne gebir koyayım be? Magnet mi ya? Kökültür hortumca da o. Daha şahar tutuyorum. Kalk kim gitsin bak hadi. Hoş tutak. Tere örgü götürüyor. Ama tutu alçı tutu alçı. Ama tutu Daran bir ben. Hatta çapsal kutu arka biçine. Bak yine o çotun ağın. Şimdi sen ne kutu alçı? Yarın kandasın Dünya soğuk şirin ve Bir şirin Narni asırın boğuk tatsırıl der Uğgin mörüm khorin Aylıgu hoslıq otsin der Ürgün çay çılığı Əmsgıl çıvağ azır der Өөрийн тоогоо мэдлэгтэй амьдч яваа заяан дээр тусгаар доктор чамайг тухаглан бичнэ би. Асуу сайн харуулж хөрөнгөний зэлэн дээр сайн саяар сүргийн хатаж хөрөнгөний бичлэр дээр сар нарны өртөөд хатаж болохгүй үйлчлэл дээр сайхан монгол хэлээр хайлаж хамшгүй өрөөл дээр тусгаар доктор чамайг би тухаглан бичнэ би. Эртний хаяар дахин хилийн дээсэн дээр инх тайны харуул дайчин ирсэн тамгад дээр Эрдэнэ цогийн хэрэмний 108 сургууль дээр энэ зооны өргөний 100 төмөн сонсгон дээр тусаар төрдөг чамайг тунхаглан бичнэ би. Авичийн хойлтой үзэн цагаан хоёр дээр амин гаралгийн талбай үлгэд нэлхсэн өөчн дээр ардын журамцгийн өргөж ясны төв дээр амьсгалаа бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар төртнөл чамайг тунхаглан бичнэ би. Нүүрнтэн гал бадарсан Монгол эцгийн хэмэр дээр нүнжигнтэн нар гэрэлтсэн Монгол эрхийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол амгийн холбоон дээр нүүбийн шилгээр заарсан Монгол улсын далбаан дээр тусгаар багтвал чамайг тунхаглан бичнэ би. Na yarın
Би өөрөө хэлэх гэж байсан. Нэг хүнд ирчлээ гэж байдаг. Улс орн тусаа тогтно гэж байдаг. Тусаа тогтно байхгүй бол улс орн гэж байх. Улс орн гэж байхгүй бол бид нөрөд бид байх. Өөрөөр тусаа тогтно байгаад тулдаа бид тусаа тогтно байгаад тулдаа бид ариука өөрөөр төрчөө гэж зогсож байна. Сагт байгаад тулдаа бид өөрөөр хууц идэх гэж зогсож байна. Тусаа тогтно байгаад тулдаа бид хамтдаа байна. Ариука тагаа бууцтай хамтдаа байх гэж байна. Сайн тогтнол юм гэлээ. Монгол улс юм гэлээ. Ураа! Заагт нэс. Заагт Монгол улс нэс юм бид тийм. Баата. Зая. Basa basa.